Сайн байцгаана уу итгэлийн ханд үсээ та бүхэнд эзний өдрийн мэндийг хүргэе тэгээд эзний хайр энэ бол таны ажил хөдөлмөр амьдралын бүхэл талбар дээр хамт байсан гэж найдаж байна. За тэгээд дэвшилтэд технологиор дамжуулан та бүхэн та дахин уулзч байгаадаа маш их баяртай байна. Хэдий хамтдаа байж чадахгүй байгаа ч гэсэн удахгүй бас эзний нэгүсэл дотор уулзах болно гэж найдаж байна. Тэгээд хамтдаа өнөөдөр эзний үг рүү орцгоё. Тэгээд өнөөдөр Марк номын 3-р бүлгийн 1-с 6-р ишлээс хамтдаа суралцах болно. За би та бүхэнд дуудаж өгье. Тэгээд таны бас өмнө эзний үг хамт байгаахаа гэж найдаж байна. Тэгээд та бүхэн бас хамт хараад явасаа гэж хүсэж байна. Тэгээд тэр дахин синагогт ороход тэнд хатангар гартаа хүн байжээ. Тэд түүнийг буруутгахын тулд амралтын өдөр тэр хүнийг Есүс эдгэх нь хэмээн түүнийг ажиглаж байлаа. Есүс сатангар гартаа хүнд урагшаа гарч ир тэдэнд амралтын өдөр сайныг үлдэх эсвэл ёрийн мөг үлдэх амь аврах эсвэл хөнөөхийн аль нь хуульд нийцэх вэ гэсэн тэд эс дуурав. Есүс ууртаагаар тэднийг тойруулан харснаа зүрхнийхэн хатууд харамсаж тэр хүнд гараа сунгав гэв. Тэр гараа сунгасанд гар нь итгсэн байлаа. Фарисеучуд гарч Есүсийг хэрхэн хөнөөх талаар түүний эсрэг тэр даруй Херодийнхнтой зөвлөлдөжээ. Амен. За тэгээд хамтдаа эзний өмнө залбирцгаая. Их эзэн минь энэ цагийг танд өргөж байна. Та өнөхөр өөрийн ариун сүнсний тос тослогоор өрийн хүүхдүүдийн өдөрт нь та бидний дунд үнэхээр ажиллаж байгаа юм талаар талархлаа. Их эзэн минь өнөөдрийн Марк номын 3-р бүлгийн 1-с 6-р ишлэлээр дамжуулан та өрийн хүүхдүүдтэй өгжөө үгийг илчлэх болтугай. Өгөөрэ дамжуулан та бидний босгон байгуул бид тантай харилцах харилцаа таныг таньж мэдэх мэдлэг дотор тэлэх болтугай. Бид үнэхээр тань дотор өөрчлөгдсөн юм болоор амьдрахад та туслаарай. Есүсийн нэрээр өргөн залбирч байна. За үнэхээр эзэн дотор хамтдаа өргөлж зогсож байгаа та бүхэнтэйгээ та бүхэндээ харахтаа баяртай байдаг шүү. Тэгээд бидний эзэн үнэхээр гайхалтай эзэн. Тэгээд өнгөрсөн 7 өдөрт эзэн бидний эзэнний амилсны баяр тохиож энэ баяраар дамжуулан бид бас бурхны хүшээл таньж мэдсэн байхаа гэж найдаж байна. Хүн төрлөختний төлөө Есүс Христ дахин амьлаж өөрийнхөө төгс гайхамшгийг, төгс эрх мэдлийг, төгс хүч чадлыг үнэхээр илэрхийлсэн. Тэгээд тэр дахин амьлалт бол үнэхээр бидний итгэлийн амьдрал бөгөөд өнөөдрийн амьдралын маань утга учирын хамгийн том түлхүүр юм аа. Тэгээд Есүс Христ энэ дэлхийдээр үйлчлэж явах тий өөрийн махан биеэрээ амьдран үйлчлэж явах үед маш олон гайхамшгуудыг хийж исэн. Тэгээ түүний үнэхээр хамгийн төгс гайхамшиг бол дахин амьдлт байсан. Өнөөдөр бас бүгд нэг хамтдаа бас түүний нэгэн гайхалтай тий эрх мэдлийг мэдлээс хамтдаа суралцах болно. Тэгээ энэ зүйлээр дамжуулан эзэн та би бидний амьдралд үнэхээр илчлэгдэж бид үнэхээр эзэн дотор тэнхэрх болтугай. Амен. За тэгэхээр миний нэг танил найз барилгын салбарт ажиллаад эдийн салбарт чамгүй бас өөрийнхөө сурсан мэдсэн хөдөлмөрийг бас зарцуулан амьдарч байгаа ийм найз минь байдаг. Тэгээд тэр найзтайгаа нэг хамт нэг өдөр явж байсан. За Монголд одоо зайсан гэдэг газар байна тийм. Тэр зайсанд маш гоё баригдсан барилгууд байсан. За нэг 7 ширхэг одоо юм өксөрмөл тийм. Одоо тийм утхан гэх юм уу тийм байшин байсан. Тэгээ тэр зүйлийг хараад надад нэг зүйлийг дурсан санаж ярьж ирсэн одоо сайрхаж тийм. Одоо баяр хөөр дотор тийм ярьж ирсэн гэсэн. Нэгэс нь тэндээс тижээгдчихсэн гэсэн. Тэгэхээр найз минь юу гэж ирсэн мэхээр энэ байшингуудыг одоо тийм хаднах засварын найз нь хийсэн шүү дээ. Тэгээд ямар болж гэд надад асууж ирсэн. Тэгээд үнэхээр тэр өнг үзэмжийн хувьд тийм орчин үеийн шийдэл маш олон зүйл нэгээ таалагдж байсан учраас би нээсдээ яа үнэхээр гоё болж тэгэхээр бас гоё хийсэн байх шүү миний нээсгээд нээсээ урамшуулсан бас миний сэтгэл
тийм зүйл байсан учраас тэрийг бас хуалцсан. Тэгээд найз минь хэлэхдээ юу гэсэн бэ гэхээр хүн ингээд сурсан мэдсэн зүйлээр ингээд альва зүйлийг хийгээд тэгээд ямар нэгэн зүйл бүтээн гэдэг ихээр гоё юм аа. Тэ энийг харахтаа бас ихээр урамшдаг шүү дээ. Тэгээд найз минь олон жил ингээд энэ салбарт ажиллаж байхдаа маш олон газар одоо ийм бүтээлүүд хийсэн байна. Энэ бүтээлүүдийг би харахтаа хаяа үнэхээр бас тэ бахархах сэтгэл төрдөө шүү дээ. Яг тэгвэл надаас ийм бүтээл гарч байгаа учраас тэр бүтээл бас ингээд нүдэнд минь харагдаад байж нэгд үл ихэр гайхамшигтай шүү. Тэгээ ийм зүйлийг яг юу ямар орц найруулах те юу хэрэгтэй вэ? Яавал энэ зүйл ийм болох вэ гэдэг бүгднийг би мэдчихэж байгаа учраас ихэр бас гоё байдаг шүү гэдэг ийм дурсамжаас хуалцчихсан. Тэгээ би энэ түүхийг яагаад ярьж байна вэ гэхээр хүн төрөлхтөн бөгөөд дэлхийн ертөнцийн тэнгис далаа, тэнгэр газар, өхтөргөн шууд, далаа тэнгис дуршигч бүх амьд биет амтныг бурхан эзэн тий бүтээсэн гэдэг зүйл библиэр маш тодорхой гардаг байна. Тэгэхээр ер нь хүн төрөлхтөнд өөрийнхөө бүтээсэн зүйл юу хэрэгцээтэй вэ? Ямар орц найруулга, ямар дооц хэрэгтэй вэ гэдгийг бүтээсэн эзэн мэддэг юм байна гэдгийг найзахаа дээр тэгээ дурсамжаас найзахаа дээр одоо тэр баяр хөөр явж байгаа зүйлээс олж харж байсан. Тэр яг үүнтэй адилхан бидний эзэн хүн төрлөختний бүтээхтэй өөрийн дүр төрхийн давуу бүтээж тэгээ хүн төрлөختөнд бүх зүйлийг захирах эрх мэдлийг өгсөн байдаг. Яг тэгвэл бид бурхны дүр төрхийн давуу бүтээгдсэн учраас. Тэгээд дээр нь бидний амьдралд миний бүтээсэн бүтээлд юу хэрэгтэй вэ гэдгийг хамгийн сайн мэдж байгаа нэг нь бурхан юм ахтар. Амен. Тийм учраас би юу гэж хэлэх гээд байна гэхээр магадгүй та Иесус Христосийн талаар анх удаагаа сонсож байгаа нэгэн байгаа бол таныг би эцэг бурхныг те эзэн Иесус Христийг ариун сүнсний нөхөрлөлийг та олж мэдээч. Төвний үн та даруй зүрх сэтгэлээс сэтгэлээр ирээсэ гэж би таныг тэгэхээр библ рүү бас тэ энэ ихтгэл найдварлаа өрмөр бай тав сонирхоод бас судлаад үзээсэй гэдэг энэ санаалыг тавьмаар. Хоёр дахь зүйл нь та аль хэдийн энэ амьдралыг сонгоод амьдарч байгаа бол та тууштай байгаарай. Та хамгийн зөв зам дээр зогсож байгаа шүү гэж би таны бас дахин урамшуулмаар. Амийн ягд үл бидний эзэн энэ бүх зүйлийг бүтээж бидэнд юу хэрэгтэй вэ гэдгийг хамгийн сайн мэддэг эзэн. Тэгэхээр хүн төрлөختөнд хамгийн чухал зүйл юу байсан бэ гэхээр бурхны оршихуй. Хүн бурхантай хамт байх нь хамгийн чухлаа гэдгийг эзэн бурхан мэдчихсэн учраас түүхэн туршид хүн төрлөختөнд бурхны оршихуй байх тэр газрыг одоо тий зөвшөөрч тэр газар үнэхээр бурхан өөрийгөө илчилж байсан ийм гайхалтай түүх библиэлд гарч байгаа. Тэр үүний нэгэн жишээ юу гэхээр Синегог гэдэг газар байна. Тэр бид нэр Марк номын 3 дугаар бүлгээс харах юм бол Иесус Христ Синегогт орсон баг. Тэр энэ Синегог нь юу вэ гэхээр Бурхны оршдог ариун газар гэж таахан ойлгож болно. Синегогт үнэхээр хуулийн багш нар Бурхны тухай ярьж, хуулийн багш нар Мосегийн хуулийг зааж хүн төрлөختний амьдрал гайхалтай бас нөлөөлж бас ингэж амьдарчсэн бурхан хэлэгдэжсэн юм газар байна. Тэгэхээр ер нь Эдэн үндэстэн амьдарч байсан газруудад энэ синагог болмоор байсан. Тэгэхээр энэ синагогт ямар хүмүүс очдгоо гэхээр нэгдүгээрт хуулиас суралцсан хуулийн багш нар мөн Эдэчүүд тэр газар очиж бурханы нэр дээр суралцж түүний үгнээс суралцдаг ийм газар байсан баг. Тэгэхээр энэ ч гэсэн хожим бурхны сайн мэдээ түгэхэд хамгийн том хэрэглүүр болж ирсэн. Нэг бас нөө за одоо жишээлбэл юудэ үндэстэн буюу те одоо бидний сайн мэдээ Паул гэж одоо те гахалтаа эзний зарцсан. Тэр үнэхээр хуулиас суралцсан. Үнэхээр тэр те хуулийг маш сайн суралцсан. Их мэдлэлтэй нэгэн байсан.
Тэр энэ хуулийн суралцсан хүмүүс яадаг вэ гэхээр тухайн утсан газар нутгаар сангагт очиж байрлах гэсэн эрхтэй байсан баг. Нэг өсөндөө одоогийн сүм чуулган гэсэн үг шүү дээ, тийм. Одоогийн Христийн сүм чуулган, эзний нэр дээр цугларж байгаа сүм чуулган. Христ итгэгч бид нэр утсан газар бүртээ Христийн сүм чуулганыг олж очиод тэнд бас эзний өвнөөс суралцаж тэнд байгаа хүмүүсээс үнэхээр суралцаж үнэхээр бурхан дотор төлөвшөж үсгэд бүх зүйл нээлттэй байдаг. Тэр яг үүнтэй адилхан тухайн үед синагогт хуулийн багш нар орох бүрэн эрхтэй бөгөөд мөн яг энэ зүйл бол хожим эзний сайн мэдээ түгэхэд маш том одоо тийм одоо ахиц дэмжлэг болсон юм гайхалтай анханасаа бурхны төлөвлөсөн одоо ийм эзний өрөлтөө газар байсан баг. Тэгэхээр Есүс Христ ч гэсэн үнэхээр хуулиас заадаг байсан учраас Есүс Христ синагогт орж үргэлж бурхны сайн мэдээг тунхагладаг байсан баг. За тэгэхээр яг үүний адил Есүс Христ дахин яг энэ өдөр одоо тийм Марк номын 3 дугаар бүлгийн 1 дээр гарч байгаа шиг синагогт орсон. Тэгээ синагогт орох үед нэгэн учрал тохиолдсон нь юу гэхээр тэнд хатангар гартаа хүн байсан. Тэгээс Христ сайн мэдээг тунхаглаж өөрийн дагалдагч нартаа итгэл найдвар өгж явах үедээ үргэлж тэр өвчин нэмгийг эдгэж тий өөрийнхөө бурхан гэдгийг үргэлж илэрхийлсэн тий үнэхээр гайхамшигийг үйлдсэн маш олон зүйлүүдийг хийж байсан. Тэгэхээр энэ хуулийн багш нар яасан бэ гэхээр Мосегийн хуулийг заахта нэгэн одоо тийм чухал зүйлийг хүмүүст бас тулгаж ирсэн. Тэгээд энэ чухал зүйлээрээ дамжуулан тед бас өөрсдөө эрх мэдлүүдийг тогтоодог гэсэн баг. Юу гэхээр тед үнэхээр нийгэмд буюу тийм хүмүүст бурхны хуулийг заадгаар багдгүй бусдаар бас хүндлэгддэг. Нэг хэсэндээ тэр хүмүүсийн ажил байсан. Христ Христ энэ дэлхий дээр ирээд үнэхээр хаанчлын сайн мэдээг тунхаглаж байх үед тэдний ажлын байр алдагдаж эхэлсэн баг. Тийм учраас тэд Есүс Христ атархаж Есүс Христэд одоо юу гэдэг нь эзэнд үргэлж одоо тийм хором мөг санаж явах болсон гэдэг. Тэгээ энэсээ болж эзнээс үргэлж одоо тийм алдаа гарах өдрийг тэр цагийг бас ингэж хайж ирэлхийлж одоо явж ирсэн баг. Дарахгүй шүү дээ тийм. Яг тэгвэл хийж исэн ажлын хин нэгэн ирээд хийх үед. Тэгэхээр яг хүмүүс одоо хуулийн багш нар ийм байдалд орсон бэ гэдэг ийм нэг чухал асуулт бидний дунд гарч ирж байгаа. Ягаад фарисеучуд Есүс Христийг үгүй ятгалсан бэ? Ягаад түүнес алдаа эндэгдэл хайх болсон бэ? Тэр яг энэ зүйлээс бүгд нэг яг энэ зүйлийн төлхөрийг хамтдаа бас олж харцгаая гэж үзэж байна. Тэгээд яг энэний өмнөх хэсгээр юу болсон бэхээр Есүс Христ шавнара дагуулна тарайн талбаагаар явж явах үед шавнар нь өссөн байдаг. Тэгээд өссөндөө тарайн төрөөс авч идсэн байдаг. Тэгээд энэ зүйлээс болж буруутах иддэг. Энэ зүйлээс болж үнэхээр бас зэмлэл хүртэх болдог. Одоо хуулийн багш нараас тэгэхээр бид нэр дэд хууль номоос харах юм бол эзэн хэлэхдээ хэрвээ та нар хөршийнхөө тарайн талбар урах юм бол та бүхэн савлж авахгүйгээр одоо тийм авч идэх хэрэгтэй юм а гэдгийг хуульчилж өгсөн. Мөн тэр байтхаа та нар үнэхээр хадлан тарай хийхгүйгээр цадтлаа идэх боломжтой юм а гэдэг зүйлийг бас хуульчилж өгсөн байх та. Тэгэхээр яг энэ дээр юу болсон бэхээр нэгэн одоо буруутгалыг хуулийн багшаар гаргаж ирсэн. Амралтын өдөр энэ зүйл үйлдэгдэжсэн учраас тэднийг ажил хийсэн гэж буруутгасан байдаг. Тэгэхээр яг үүний адил Марк номын 3 дугаар бүлэг дээр амралтын өдөр Есүс Христ синагогт орох үед хатангар гартаа нэгэн өвчтөн байсан. Харин түүнийг
итгэх нь хэмээн тэр бурууг хайж исэн баг. Бурууг хайж исэн. Тэгэхээр амралтын өдрийн тухайд Египтээс гарсан ном буюу 13 оны орчуулга дээр гитлэл ном гэж орчуулагдсан байна. Тэгэхээр энэ ном гитлэл номын 31-р бүлгийн 14-с 17-р ишлэл дээр амралтын өдрийн талаар Бурхан Израилийн ард түмэнд хуульчилсныг Мойсед тушаасан гэдэг. Нэг өсөндөө яг тэр амралтын өдрийн их сурвалж руу бид нар очиж гинэ гэсэн. Нэг өсөндөө Есүс Христ энэ дэлхийд ирэхдээ хуулийн багш нарт яг тэр хуулийн их сурвалж руу үргэлж аваачижсэн баг. Яг өнөөдөр хэрэгжиж байгаагаар нь биш, харин яг их сурвалж руу үргэлж аваачдаг гэсэн. Тэгэхээр энд Есүс Христ хуулийн багш нарт нэгэн асуулт тавьдаг тийм. Амралтын өдөр өвчтнийг идэгэх нь хуульд нийцэх үү? Эсвэл та нарын бодож байгаа шиг байх нь хуульд нийцэх үү? Тэг гэдгийн асуултуудыг тавьсан байдаг. Тэгэхээр энэ асуултуудаас болоод Есүс Христ маш их мэдлэгтэйгээр тэнд үйлчилжсэн учраас хуулийн багш нар эмээжсэн байна. Одоо маш олон зүйл дээр бид нэр тий мухардмал байдал дээр орж исэн учраас бас хариулахаасаа нэмэж исэн. Ийм үйл явдал болж байгаа. Тэгэхээр та бүхэн амралтын өдрийн талаар Египтээс гарсан ном буюу тий гитлэл номын 31-ийн 14-с 17-р ишлээс бас нарийвчлан хараасаа гэж үсэж. Тэгэхээр амралтын өдөр альва зүйл ажил хийх нь одоо хуульд нийцэхгүй буюу тий өөх ялтай байсан баг. Өөх ялтай. Тэгэхээр хуулийн багш нар яасан бэ гэхээр энэ зүйлийг одоо тийм энэ зүйлэр одоо амралтын өдөр ажил хийж байна гэдэг энэ зүйлэр Иесус Христийг буруудах гэж оролддог. Мөн яг өмнөх хэсгээр гарч байгаа тэр тарайн талба дээр түүний дагалдагч нар тийм тарайн дөрөвнөөс зулгааж идэх үед бас түүний буруудахдаг амралтын өдөр ажил хийж байна гэдэг. Нэг юм утга санаа явж байна гэсэн. Тэгэхээр яг үнэндээ Есүс Христ амралтын өдөр маш олон гайхамшиг үйлдсэн байдаг. Бид хүн Иохан номын 5 дугаар бүлгээс арах юм бол тэр цөөрмөнд болсон эдгэрэл тийм амралтын өдөр гэсэн. Бид Лук номын 13 дугаар бүлгийн 10-аас арах юм бол тэнд үнэхээр тахирт туу эмхтэн эдгэрэл тийм. Бид Марк номын 2 дугаар бүлгээс харах юм бол үнэхээр тэр дээврээр орж ирж байгаа саа өвчтэй нэгний эдгэрэл. За мөн өнөөдөр гарч байгаа тий тахир дутуу гартаа хатангар гартаа энэ ядуу ирийн эдгэрэл. Энэ болгоно амралтын өдөр хийгдчихсэн гэсэн. Тэгэхээр Есүс Христ хуулийг өгөөсхийн тулд биш, харин би хуулийг дэмжихийн тулд, хуулийг хэрэгжүүлэхийн тулд би энэ дэлхий дээр ирсэн юм а гэдгийг бүрэлдэхүүн тунхаглаж байсан. Тэр мөн энэ мөрчлүүд ч хүртэл тунхаглаж байсан баг. Тэгэхээр энэ дээр нэгэн чухал зүйл гарч байгаа тавхан хараарай. Энэ бүх зүйлээс харах юм бол хуулийн багш нар хуулийг говьлж өөртөө хэрэгтэйгээр ашигладаг гэсэн баг. Хуулийн багш нар Мосегийн хуулийг говьлж өөртөө хэрэгтэйгээр ашигладаг байсан. Нэг өсөндөө Мосегийн хуульд багсаг хууль дээр нэмжтэй багсаг дүрм зохиож, дүрм журмуудыг бий болгож, тэрийг ард түмэнд тулгаж нэг өсөндөө ард түмний нуруунд дээр хүнд ачаа өөрүүлдэг байсан баг. Тэгэхээр Есүс Христ энэ дэлхий дээр ирж үнэхээр хуулийн их сурвалж руу аваачиж мөн эрх мэдлтэйгээр бусдыг эдгэж мөн эрх мэдлтэйгээр тэр зааж залруулж бурхны хаанчлалын сайн мэдээг тунхаглажсэн учраас хуулийн багш нарын одоо тий босромг нууцуд ил гарч ирсэн баг. Тийм учраас тэд үнэхээр ард түмэнд хүндлэгдэхээ болж тий тэдний хийж байгаа үйлчлэл нь үн цэнэгүй болж ирсэн баг. Тийм учраас тэд Есүс Христэд атгарах болсон. Тий тэр бид түрүүний асуулт гарч ирсэн шүү дээ тий. Яагаад хуулийн багш нар Есүс Христэд дарахыг хүссэн бэ гэж? Нэг өсөндөө тэд Мосегийн хуулийг гуйж ашигладаг байсан учраас. Тэ?
энэ бүх зүйлийг Библийн үнэхээр олон хэсгүүд дээр бас хэлчилж өгч байгаа. Эсрэс энэ дэлхий дээр ирэхдээ би хуулийг үүсгэхийн тулд биш, би хуулийг хэрэгжүүлэхэд ирсэн юм а гэдгийг эрхэмлэлтэйгээр тунхагласан. Тэгээд тэр хуулийг хэрэгжүүлэх үед тэдний одоо тий дүрм журм саад учирч байсан байна. Яагаад? Яагаад гэвэл тэд Мосийн хуулийг гуйвалж ашигласан учраас. Нэг өсөндөө маш чухал зүйл юу гарч ирж байгаа нь Матай номын 12 дугаар бүлэг дээр эзэн хэлсэн байдаг. Хэрвээ амралтын өдөр та ганц хонтой байгаад тэр ганц хон чинь амралтын өдөр нөхөн дунсан байхаваас та түүнийг татаж гарахгүй гэж юу? Харин амралтын өдөр тэг өвчтөө нэг нь байхад түүнийг идгэх нь ягаад хуулийн эсрэг байх ёстой гэж. Гэж хүртэл тэднийг цэнэлж байгаа. Нэг өсөндөө тэнд хүний үнц нь алдагдсан байгааг. Тэгээ тэд үнэхээр эрх мэдлийнхээ төлөө, эд хөрөнгөний төлөө, тэ үнэхээр өөрийн эрх ямдныхаа төлөө маш их босромг зүйл хийж байсан нь ишлэгдэж байгаа гэсэн. Тэгэхээр хүн төрлөختөнд юу хэрэгтэй вэ гэдгийг бурхан мэдэж хүний амьдралд синегог тэ бурханы орших газрыг зөвшөөрч энэ зүйлээр дамжуулан бурхан өөрийгөө илчилдэг байсан баг. Тэгэхээр яг үүнтэй адилхан маш олон хүмүүс сүм чуулганд ирж тэд үнэхээр өөрийнхөө амьдралд юу хэрэгтэй вэ гэдгийг бурханы үгнээс олж мэддэг баг. Олж мэддэг баг. Тэгэхээр би танд яг юу гэж хэлэх гээд байна гэхээр өнөөдөр бид бүхэн хүндрэлт нь яг өөр өөрийнхөө бодлоор өөрийнхөө зөв гэснийг хийж амьдарч байгаа. Нэг үсэндээ миний бодол зөв гэсэн болгоно бид үлдэж энэ бол миний амьдралын үнэхээр амьдрах хөстэй амьдрал юм а гэдгийг өөрөлд тунгаан бодож түүнийхээ дагуу амьдарч байгаа гэсэн. Тэгэхээр үнэхээр Библи бидэнд юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхан бүх ертөнцийг бүтээж, тэр байтугай тэнгис талаа, тэнгэр газар, түүн дотор оршигч бүхнийг бүтээж, хүмүүн биднийг хүртэл бүтээсэн юм а гэж байна. Тэгэхээр бүтээсэн бүтээлдээ юу хэрэгтэй вэ гэдгийг Бурхан мэддэг учраас бид үнэхээр түүний өмнө даруугаар ирэх хэрэгтэй. Бид үнэхээр энэ ертөнцийг бүтээсэн Бурханыг таньж мэдэж түүний зааврын дагуу амьдрах нь бидний амьдралын гол түлхүүр юм байна. Тэгэхээр бид үнэхээр өөрийнхөө дотор зөв гэж бодсон болгоно хийж амьдардаг учраас бид үнэхээр энэ зүйлдээ тааруулж үргэлж тэ ямар нэг зүйлийг зөвцүүлж амьдардаг байна. Тэгэхээр бид Христийн сүм чуулганд ирээд Бурханы үгээс суралцаад Бурханд итгэх үед бидний амьдралд нэгэн бэрхшээл тулгардаг нь юу вэ гэхээр бид эзний үгээс сонсоод эзний үгийг бид үнэхээр өөрсдөө тааруулж одоо тий хатуугаар ярих юм бол бид гуйлж амьдардаг амьдрах одоо ийм нөхцөл байдал хүртэл бидэнд үүсдэг байна. Нэг үсэндөө хуулийн багш нар Мосегийн хуулийг гуйлж өөрсдөө ашигтайгаар эргүүлж байсан шиг итгэвч биднэрийн амьдралч гэсэн ийм боломж өргөлж нээлттэй байдаг. Тэгэхээр би танд юу гэж хэлэх гээд байна гэхээр бид үнэхээр өөрийнхөө бодож байгааг зөв гэж энэ зөвийг үнэхээр Библиэс батлахын төлөө амьдрах биш, харин эзний үг бидэнд яг юуг зааж байна, түүнийг бид хүлээж авч түүний дагуу амьдрах нь Бурхны хүсэл юм аа. Бид үнэхээр Бурхны үгийг яг байгаар нь хүлээж авч, тэ? Надад үнэхээр сайн ч вэ, дарамттай ч вэ, үнэхээр надад хэцүү байсан ч бид түүнийг дагах амьдрах нь Бурхны хүсэл юм аа. Амен. Тэгэхээр эзэн Есүс Христ бидний амьдралд ирэх үед үнэхээр бидний дотор маш олон зүйл болตก. Яг үнэндээ эзэн Есүс Христ энэ дэлхий дээр ирж хаанчлын сайн мэдээг тунхаглаж
сэнгэхт орж эзний хуулийг бусдад тунхлах үед хуулийн багш нарын дундаас маш олон булхан илэржсэн гэсэн. Маш олон тэдний үнэхээр амьдралынхаа туршид хийж заншиж хүний амьдралд үнэхээр ачаа болон тулгаж байсан одоо говьлгууд ил гарч тэд үнэхээр бурхны өмнө түүнийг хүлэн зөвшөөрч чадахгүйгаасаа болж эзэн Иесус Христосд үзэн ядаж түүнээс түүнтэй үргэлж хатархал өөр дотроо хатархлыг бий болгож ирсэн баг. Энэ зүйл нь үргэлж тэднийг одоо хэцүү байдал руу хүлэгчээсэн баг. Тэгэхээр үүний нэгэн адилаар бидний амьдралд эзэн Иесус Христийн үг түүний гайхамшиг ирэх үед бидний дотор үргэлж дотор байгаа нууцлагдмал зүйлүүд нь ил гардаг юм аа. Тэгэхээр энэ ил гарч байгаа зүйлээ бид хүлэн зөвшөөрч Бурхны өмнө бууж өгөх нь бидний хүсэл юм аа. Тэгэхээр магадгүй бидний дотор нууцлагдмал байгаа үнэхээр гин нүглүүд ил гарч бидний дотор байгаа нууцлагдмал байгаа тэр үнэхээр бардамлууд ил гарч бидний дотор байгаа нууцлагдмал тэр ихэрхлүүд өөр өөрөө сайрхах тэр зүйлүүд ил гарах үед бид үнэхээр яг ямар байдлаар түүнийг хүлээж авдаг вэ гэдэг энэ асуултыг үгээр дамжуулан эзэн бид нарт хэлчилж байна. Тийм учраас бүгдэр хамтдаа үнэхээр өөрийн бодлын дагуу биш үнэхээр анхнаас нь давхуулаад төлөвлөгөөтэйгээр бидний амьдрал ажилдаг бидний удирдан дагуулдаг эзний хүслийн дагуу амьдарцгаая. Тэгэхээр яг энэ зүйлээр дамжуулан би таныг нэг чухал зүйлийг олж мэдээсэй гэдэг хүсэж байна. Үнэхээр эзний үг биднийг яг нэг зүйл рүү ятгахч байна. Тэр зүйл юу гэхээр үнэхээр та нарын дотроос тэр үнэн дүр төрх тэр нууцлагдмал дүр төрх илрэх үед Бурхны өмнө туулгууртаагаар зогсоосон гэдэг эзэн хүсэж байна. Хоёр дахь нэг чухал зүйлийг бүгдээ эндээс олж харъя. Тэр юу гэхээр яагаад бидний амьдрал яг энэ зүйл би болж ийнэ гэдэг ийм асуулт гарч ирж байна. Тэгэхээр бүгд нэг хамтдаа эндээс нэгэн чухал зүйлийг харъя. Бүгдээ 3 дугаар бүлгийн Марк номын 3 дугаар бүлгийн 5 дугаар ишлэлийг харцгаая. Есүс ууртаагаар тэднийг тойруулан харснаа зүрхнийхэн хатууд харамсаж тэр түнд гараа сунг гэв. Тэр гараа сунгасан гарын итгэрсэн байлаа гэж. Үнэхээр маш тодорхойгоор эзэн энд хэлж өгсөн. Та нарын зүрх хатуу юм аа гэж. Нэг өсөндөө Есүс Христийг тэр хатангар гартаа хүнийг эдгэх үед фарисеучдын зүрх хатуу байсан учраас түүнийг үргэлж буруутгал руу хөлдөх гэж оролдож байсан. Түүнээс үргэлж буруутгал хайж одоо тийм одоо замуудыг сонгож байсан гэсэн. Яагаад тэгвэл зүрх хатуу учраас. Магадгүй өнөөдөр бидний зүрх хатуу байгаа учраас бид Бурхны олон гайхамшгуудыг өөрөөсөө холдуулж яж болох юм байна. Магадгүй бидний зүрх хатуу байгаа учраас бид хэнийг нэг уучлах чадахгүй. Магадгүй бидний зүрх хатуу байгаа учраас бид үнэхээр дүр эсгсэн амьдралаар амьдарч бид өөрийгөө зовоож бид үнэхээр итгэлийн амьдралаар амьдрахад маш хүнд ачааг өөр дээрээ дуудаж магталтай юм аа. Тийм учраас эзэн эндээс юу ч хэлж ийнэ гэхээр бидний харахтаа зүрхэн хатуу байна гэж зэмлэлсэн. Энэ зэмлэл зэмлэлсэн гэдэг үгийг бид бүхэн грек орчуулга дээрээс нарах юм бол зэмлэл гэдэг бол нэг удаа болоо дүрс гээд өнгөрсөн юм зүйл. Одоо тийм одоо уур хуцаар гэдэг зүйл. Яг энэ Марк номдэр хэрэглэгдэж байгаа түүний энэ ууртаагаар харсан байдал бол харамсал байсан гэдэг утгаар орж ирж байгаа. Харамсал. Нэг өсөндөө бидний зүрх хатуу байх үед Бурхан үргэлж бидний төлөө тэр харуулдаг юм. Таны төлөө харуулдаг юм аа гэсэн. Нэг өсөндөө төр зүрийн ийм харуулслыг хүн төрлөختний амьдрал бохом зөвшөрдөг гэсэн. Тэгэхээр бүгдээ хамтдаа бидний зүрх
хатуу байна уу үгүй юу гэдгийг та үргэлж тунгааж бодож тэлийнхэн амьдралдаа бас хэрэгжүүлээсэй гэж таны хатхмаар байна. Үнэхээр эзэн бурхан хүн төрлөختний зүрх сэтгэл хатуу байгаа учраас таны амьдралд маш олон зүйл, олон саад бэрхшээлүүд байна гэдгийг илчилж өгсөн гэсэн. Бидний зүрх сэтгэл хатуу байгаа учраас маш олон зүйл магадгүй миний мэдхгүйгээр эсвэл бусдын мэдхгүйгээр миний дотор нуугдмал байна гэдгийг эзэн Есүс Христ энэ зүйлээр дамжуулан илчилж өгч байна хаа. Тэгэхээр бүгдээрээ хатуу зүрх сэтгэлийг эзний өмнө авчирцгаая. Эзэн маш олон зүйл дээр тийм үнэхээр Библийн түүхийн туршид эзний үгийн маш олон газрууд дээр үгүй хэлдэг хэрэг зүрхээ шалгахтуу гэж хэлсэн. Чиний зүрх ямар байна вэ гэдэг. Чиний зүрхний хандлага яг хаана байгаа вэ гэдгийг үргэлж асуусан. Тэгэхээр хатуу нарэ. Бидний хатуу зүрх сэтгэлийг цойлруулж чадах ганц гарцуул Иесус Христ. Учир нь тэр бидний бүтээсэн учраас бидний амьдралд юу хэрэгтэй вэ гэдгийг тэр мэддэг хэвсэн. Үнэхээр тэр биднийг хайрладаг учраас бидний амьдралд ямар хэрэгцээ байгаа вэ гэдгийг тэр мэддэг цорын ганц бурхан юм шиг байна. Тэгээд тавдугаар бүлгээс бүгдээр өргөжлүүлээд харах юм бол тэр хатангар хартаа эриг гараа сунг гэхэд түүний гар итгэрсэн юм байна. Энэ үнэхээр гайхамшиг. Тэр үнэхээр өвчнийг эдгэж, тэр үнэхээр өгснийг амлуулж, тэр үнэхээр хаанчлын сайн мэдээг явсан газар бүртээ тунхаглаж байсан эрх мэдлэлтэй хүн төрлөختний амьдрал эрх чөлөөг олгосон эзэн юм аах томж. Аминь. Та нэг зүйлийг бодоор. Миний амьдралд хэрэгжихгүй байлаа гэд бурханд боломжгүй гэсэн зүйл ерөөсөө биш юм шиг. Би магадгүй өнөөдөр гайхамшиг олж хараагүй байлаа гэд бурханд гайхамшиг байхгүй гэсэн ойлголт ерөөсөө биш юм шиг. Энэ бол зөвхөн бидний ойлголт. Харин бурханд бол бүх зүйл боломжтой юм аа. Есүс Христ энэ дэлхийд ирж үнэхээр бүх зүйл боломжтой гэдгийг тунхаглаж байсан юм ахトゥ нар. Тийм учраас амралтын өдөр нь хүний төлөө биш юмаа гэдгийг эзэн өргөж тунхаглаж байсан. Хүн нь амралтын өдрийн төлөө биш, амралтын өдөр нь хүний төлөө бий болсон юм аа гэдгийг эзэн өргөж тунхагласан. Тэр хүн төрлөختний амьдрал илчилсэн юм байна. Тэгэхээр би таныг эзний үгээр дамжуулна. Ихэнх цөлөө ятхмаар. Бидний эзэн боломжгүй зүйл гэж байхгүй. Тэр үнэхээр хатангар гартаа нэгнийг итгээсэн шиг. Бидний амьдрал байгаа үнэхээр хэрэгцээгүй зүйлүүдийг илчлэх. Мөн бидний амьдралд байгаа хэрэгцээтэй зүйлээр хангах бүрэн боломжтой. Тийм чадлтай. Тийм эрх мэдлтэй эзэн юм. Тэр магадгүй өнөөдөр та бидний амьдралд ихтгэл найдваргүй зүйл. Магадгүй та бидний амьдралд утга учиргүй юм шиг. Эсвэл үнэхээр маш хүнд хэцүү өдөр хоногуд өнгөрч ийж байж болох юм аа. Та бүх санаа зовоор. Бүх зүйлийг эзэн дээр авчирах. Харин эзэн бидний амьдралд гайхамшиг хийх бол. Тэр бол гайхамшиг. Хамтдаа Марк номын 3-р бүлгийн 1-с 6-р ишлэгийг дахин харцгаая. Тэгэд тэр дахин синагогд ороход тэнд хатангар гартаа хүн байжээ. Тэд түүнийг буруутгахын тулд амралтын өдөр тэр хүнийг Есүс эдгэх нь хэмээн түүнийг ажиглаж байлаа. Есүс хатангар гартаа хүнд урагшаа гарч ир тэдэнд амралтын өдөр сайныг үлдэх эсвэл ёрын мөг үлдэх амь аврах эсвэл
Хөнөөхийн аль нь хуульд нийцэх вэ гэсэн тед эс дуурав. Есүс өөртөөгөө тэднийг тойруулан харснаа зүрхнийхэн хатууд харамсаж тэр хүнд гараа сунгах гэв. Тэр гараа сунгасан гар нь эдгэрсэн байл. Фарисеучуд гарч Есүсийг хэрхэн хөнөөх талаар түүний эсрэг тэр даруй Херодынхонтой зөвлөлдөж гисэн. Амен. Үнэхээр эзэн бидний амьдралд юу хэрэгцээтэйг мэдэж байгаа. Тэр бүх түүхийн туршид өөрийн хаанчлалыг бидэнд илчилсэн. Өөрийн эрх мэдлийг хүн төрлөختөнд илчилсэн. Тэгэхээр өнөөдөр бидний зүрх сэтгэл бүх хатуу байхсан. Тэгэхээр бидний зүрх сэтгэлийг илашруулах, зөөлрүүлэх чадалтай нэгэн эзэн Иесус Христ гэдэг бүх мартас бид хамтдаа эзэнд бүх зүйлийг авчирцгаа. Тэр бидний итгэл найдвар. Залбир шуулга. Бид хамтдаа залбирцгаа. Их эзэн минь энэ цагийг танд өргөж байна. Бүх алдрыг та аваач. Үнэхээр таны гайхамшигтай эрх мэдэл бидний амьдралд биелэл болж бидний хатуу зүрх сэтгэл танд дотор цогцолрох болдог байсан. Үнэхээр бид итгэл найдвар байгаа гэдэг та үргэлж бидний амьдрал тунхагддгийн төлөө танд талархлаа. Их эзэн та өөрийн хүүхдүүдийг өдөрт нь жолоодч өгөөч. Бидний амьдралд үнэхээр таны үнэн илчлэгдэж үннээр дамжуулан бид хүчрэгжих болдог байсан Иесус. Галил Монгол чуулганы итгэлийн ахан дүүс бүр дээр та хамт байж өгөөч. Иесусийн нэрээр өргөн залбирч байна. Амен. Эзэн алдарш болтугай. Бидний эзэн болвол гайхамшигтай эзэн юм аа. Түүнд бүх алдар магтаал байх болтугай. За тэгээд тууштайгаар бүгд хамтдаа залбирсаар байцгаа. Дэлхийд даяар нүүрлээд байгаа хар тахлын эсрэг орой бүр 21 цагаас амийн талах чуулган болон Галил Монгол чуулганы итгэлийн ахын дүүс бид бүхэн хамтдаа залбирч байгаа. Тэгээд 21 цагийнхаа залбирлыг бүгд тасалдуулаарай. Та бүгд орхигдуулаарай. Та өнөхөр тууштай залбирсаар гараа. Өнөхөр та бидний залбирлаар маш олон зүйл өнөхөр шийдэгдэж байгаа. Олон асуудлууд шийдэгдэж байгаа гэдэгт та бүү эргэлзээрэй. Тэгэхээр эзэн гайхамшигтай ажиллаж байгаа юм шүү. Бүх алдар эзэн тохолтгоо. Тэгээд тууштай бүгд зөрөгтэй байцгаая. За тийм хамтдаа өрөөлийн залбирлаа. Хүцгэн юм. Эзэн танд алдрыг өргөж байна. Эзэн Иесус Христ таны гайхамшигтай нэгүсэл Эцэг Бурхан таны өгөөмөр хайр Ариун Сүнс таны онцгой гайхамшигтай нөхөрлөл бидний дээр үеэс үе үрд мөх хамт байх болтог. Эзний хөөгтүүд тань дотор өрөөгдөх болтог. Амен. Эзэн алдаж болтог бай.